Сайн байцгаана уу. Энэ сарын буюу 4-р сарын 26-ны өдөр Хэрлэнгийн барай уртын дууны чуулгын нэгдсэн тоглолт Хүчим Дирамын театрт 2 удаагийн тавигтгаар бэлтгэл ажилд ороод явж байна. Тэгээд энэ тоглолтын маань онцлог бол 2007 оноос хойшоо Хэрлэнгийн барай уртын дууны чуулгаар бэлтгэгдсэн өвлөн тээгч Шамнар нь тавих онцлогтойгоор онцлог юм аа. Миний хувьд ээжийнхээ хамтар 2002 оноос хойш Эдэр утагшийн удирдлаганд ороод Зүүн Монгол ардын уртын дуунууд болох төдөөний үгүүдэлт цомбон дуурайтай хөрн гээд ийм эдгээр дуунуудыг анхлан суралцаад цаашдаа өв тээгч өвлөн тээгч болохын зорж яваа. За миний ахトゥ хамаатан саданд бол дуу дуулдаг ардын авьяастан урлагийн хүн бол ер нь цөөхөн доорол байхгүй. Тэгтээ бас энэ сайхан Монголынхан өв соёлыг цаашдаа өр хүүхдүүдтэй тээж үлдээхийг хичээж яваа хүү юм аа. Миний ээжийн аав бол одоо Чанцан Дорж гэж хүн бол Баян-Онгор аймгийн Эрдэн цогц сумын ламын гэгэний хийд гэж Монголын бас томоохон хийдүүдийн нэг байсан. Тэр том хийдийн хамгийн сүүлийн их унцад хүн байснаараа бас онцлогтой хоолоотой юм сайхан хүн байсан гэж дутаг орондоо бас яригддаг. Ээж маань бас аавынхаа тэр хоолойг бас жоохон ч гэсэн дуурайсан юм жоохон авьяастай. Тэгээд тэрнийн бас ээжтэй өвлөн тээж уртын дунд шимтэн суралцаж яваа юм аа. Баярт мөчүүдийнхэн орчны чимэглэл, зохион байгуулалтаа, орчны загвар шийдлээ, хамгийн гоёор бүтээлгээрээ. И Party Shop Дорнодо. Утас 991932. Энэ сайхан нутаг таав ээж байгаа юм бас шилжүүлж ирсэн. Тэгээ миний аав ээж хоёрын хувьд бол бас Баян-Онгор аймгаас холдоод намайг дагаад энэ сайхан нутагт одоо бас ирээд идэшэд сайхан байна. Тэгээ ээж байгаа бас хоббиг нь хөгжүүлж чөлөө цагийн сайхан зөв өнгөрөөж энэ дуулах дуртай авьяасыг хөгжүүлэх гээд би эдэр отогч дээр бас дагуулж очижээ лөө. Тэгээ эдэр отогчийн хувьд бол бас надад зөвлөгөөхтэй ээжтэйгээ хамттай яваа. Тэгээд чиний хувьд бас найран дээр сайхан дуулчдаг гурван дуутай уртын сайхан дуу бас нэг өвлөөд явал бас болох юм аа гэж юм санал тавьжсэн. Тэгээд тэр цагаас хойш ээжтэйгээ хамтын сайхан уртын дууны аянд уурч сайхан дууг сурахыг хичээж өв тээгч болж өр хөвгттэй бас өвлүүлж өхийг хичээж явнаа. Ингээд дорнтынхан зон олон та бүхнийг 4-р сарын 26-ны өдөр Монголынхан сайхан уртын дуунд уурч бясалхан нэгэн сайхан оройг хамтдаа өнгөрүүлээсэ гэж хүсч байна. Уртын дууныхан тоглолтод хүрэлцэн ирээрэй гэж уриа та бүхнийгээ.